энийг сонгож болохгүй бай. Ердөө 14 хоногийн дараа бид эрэх 4 жилд ямар шуухан байдалтай амьдрах вэ гэдгээс сонгоно. Шудраг хүнийг сонгол, шудраг нийгмийн их суур тавигдан, шудраг бус хүнийг сонгол, 34 дахь жилдээ гуйлахчин, түүлэгчин хэвээрэл явна. Үүний тултал бид хэнийг сонгож болох болохгүй тухай дугаараар байгаа юм. Энэ удаа сонгож болохгүй хүний жагсаалтанд Алтан Дорнод Монгол компани захирал Тордайн Ганболдыг нэрлэж, түүний холбогдсон хэрэгүүдийн талаар танилцуулж байна. Дөрөвдүгээр сарын 8-ны өдөр орд эмээ сайтэд нэгэн мэдээ нийтлэгдэжээ. Мэдээний нэр 3 сая доллар завшин нь тогтоогдсон Ганболд Иш Батхүү Сугар нартай хамтран Монгол улсыг 10 сая долларын өрөнд оруулав гэх мэдээ. Дархны төмөрлөгийн үйлдвэр нь ган бөмбөлгийнхээ бэлтгэцийг эрдэт үйлдвэр рүү шууд нийлүүлэх болцолтой атал тухайн үед тус үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан Тордай Ганболдын өөрийн үеэлдүү Эрмүүний нэр дээрх Стандарт Металс Лимитед компанитай гэрээ байгуулан 200,000 тонн ган бөмбөлгийг уг компаниар дамжуулан эрдэт үйлдвэрт өгчөө хэмээсэн байна. Эндээс унагсан зөрүү ашиг нь 3 сая доллар болох аж. Ингээд тус хэрэг дээр авилахтай тэмцэх газраас хэрэг үүсгэн шалгаад улсыг 3 сая доллараар хохироосон гэж үзэн хэргийг нийслэлийн прокурор руу явуулсан авч хяналтын прокурор альма хэргийг хэрэгсэхгүй болгожээ. Энэ нь ч учиртай Алтан Дорнод Монгол компани хамар хэмээх Тордайн Ганболдод лойрдуулан дээрэмдүүлсэн Сергей Павшак түүний талаар хэвлэлд ярьцлага өгөхдөө Ганболд нь Монголын хуулийн байгууллагууд миний нөлөөнд байдаг. Эрүүгийн хэрэг үүсгэх хаахыг би мэднэ гэж ярьдаг хүн шүү дээ. Хэмээн өгүүлсэн байдаг ба яг л тэрээсээ Монгол улсаас завшсан 3 сая долларын хэргийг хаалгуулж чадсан анзаарагдаж байна. Манай хөтөлбөр энд зөвхөн дархны хар төмөрлөгийн үйлдвэрээс завшсан 3 сая долларын талаар л өгүүлнэ. Харин маань Ганболд энэ талаараа цензуургүй яриад хэрхэн хариулсныг та бүхэнд хүргэе. Та 12 оны хавар баривчлагдсан тийм үү? 2 сар гаруй хоригдсон шүү дээ. Тухайн үед таныг одоо дархны төмөрлөгийн үйлдвэрээс ган бөмбөлгийг эрдэнэт үйлдвэр рүү шахсан гэдэг хэрэг хэвлэл мэдээлэлээр бичигдэжсэн л да. Яг үнэн чанартаа бол таныг энх хоёрын хэрэгтэл холбосон шүү дээ. Та тэрийг юусоо яриаггүй одоо ярих уу? Уу яг энэ хараа ийм юм учрна. Энэ намайг ган бөмбөлөг гэж нэгдүгээр төл тийм юм дархны төмөрлөгийн хийсэн одоо ч хийдгүй. Ган бөмбөлгө зориулсан зүгээр төмөр бэлтцээ. Тэрийг үйлдвэрлээд эрдэнэт үйлдвэрлөө аваач гэгээ төрийн өмчө ороо төлөөлөө өдөр зөвл бүхэл газруудаар нийлээд бид нэр 6-7 удаа эрдэнэт рүү ханддгийн. Би тэгэхээр нь таньдаг хүнээс мөнгө усгоод гадаад юм. Би мөнгөтэй таньдаг хүмүүсэндөө харилцаатад бид эднэрээс мөнгө усгоод 20 сая доллар Монголоор оруулж ирээд 20 сая доллар Монголоор оруулж ирээд 20 сая доллар Монголоор оруулж ирээд Дархны төмөрлөг үйлдвэр урд өмнө зарж исэн үннээс өндөр үнээр тэр компани дээр худалдаа тавцсан. Дархны төмөрлөг үйлдвэр урд өмнө зарж исэн үннээс өндөр үнээр тэр компани дээр худалдаа тавцсан. Тэр компани дээр худалдаа тавцсан. Үйлдвэрийн эрсдлээс гарах хүнс. Дараа нь яаж хийж тээ. Дараа нь яаж хийж байгаа эрдэнэт өгчөндөө гэж бодоод. Надаа өгөхгүй бол тэгэл тэр компани хох болно шүү дээ. А ер нь бол компани хууль иргэний хуулиар бол төрийн өмчт компани байна уу? Хувийн өмчт компани байна уу? Нийтийн өмчт компани байна уу? Бүгд ашигын төлөх байгуулалт. Ашиг гэдэг. Тэгэхээр энэ дээр нэг 10 хэдэн хувийн ашигтай бизнес гарсан. Тэгэхээр энэ дээр нэг 10 хэдэн хувийн ашигтай бизнес гарсан. Тэгэхээр энэ дээр нэг 10 хэдэн хувийн ашигтай бизнес гарсан. Нэг жил гаруй хугацаанд. Тэгэхээр тэр зөрүү мөнгийг гаргаж авчаад намайг энх хоёрд өгчих гэдэг өгсөн гэдэг юм ярьчаач гэж их гожсэн. За тэгэхээр лойвер хэрхэн явагдсныг тэрбээр өөрөө яриад өчглөө. Тэр гадны компаниас мөнгө босгосон гэдэг нь худлаа бололтой. Орд эмээн сайтын үгүүлснээр тэрбээр үеэлдүү Эрмүүний нэр дээрх Стандарт Металс Лимитед компаниас мөнгө гаргасан ба тэр компанида дархны төмөрлөгийн үйлдвэр ган бэлтгэцээ зардаг үнээс өндөр үнээр худалдажээ. Үүнээс тэрбээр сайн хэллээ. Харин тэрбээр тэрх төмрөө цааш нь хэнд хэрхэн зарсан талаар ярьсангүй. Тордайн Ганболд харин энэ 8-аас 10 хэдэн хувийн ашигтай бизнес болсон хэмээн хэлж байгаа ха. Энэ ашиг нь мөнөөхөн 3 сая доллар хилээд байгаа бололтой. Авилахтай тэмцэх газар жоохон яагаад дүүнд хэрэг үүсв гэдэг нь үүгээр тодорхой болж байна. Тэрбээр дархны төмөрлөгийн үйлдвэрийн зардаг үн өртөгнөөс өндөр үнээр дүүгийнхээ компанид ган бэлтцээ зарж, тэр компани нь эрдэнэт үйлдвэр зарж мөнгө гаргаж авсан бололтой. Учир нь ган бэлтцийг үйлдвэрлэдэг үйлдвэрийн дараагаар Эрмүүний ах Тордай Ганболд ажиллаж байсан тул бүтээгдэхүүнээ хаашаа зархан түүний эрх. Нэгэнт 200,000 тонн бэлтцийг дүүгийнхээ компанид зарсан тул тэр компани нь эрдэнэт үйлдвэрт авсан үнээрээ зарсан болж таарах гээд байна. Үүнийг л цавчаа хэмээн нэрлэдэг ба үүнийхээ төлөө тэрбээр ямар ч хариуцлага хүлээлгүйгээр хэрэгээ хаалгуулад өнгөрчээ. Иймхүү Тордай Ганболд та бидний татварын мөнгнөөс унагсан 3 сая долларыг өөртөө
үлдээсэн ба энэ мэт лойр хулгаануудын үнрийг авсан прокурор дорлогжог түүнийг эркэтэлж мөнгө нэгсэн хэрэг болж таарах шиг боллоо. Энэ бол зөвхөн дархны төмөрлөгийн үйлдвэрийн дарга байхдаа үйлдсэн хэрэгүүдээс ил болсон нэг л хэрэг нь. Улсын өмчиг хувийн компанид үнэтэй зарж түүнээс сая сая долларын ашиг унагдаг дарга бого одоо бизнесмен эрсдэл даагч хэмээн өөрийгөө цоллож улсын хуралд нэр дэвших гэж үлгэр ярьсаар явна. Энэ мэт лой өрчин хулгайч нараас олж өнөөдөр бид ядуу зүдүү амьдарч байгаагаа Монголын ард түмэн ойлгох хэрэгтэй. Хэрвээ эрсдэл даагч бизнесмен маань тэр 3 сая долларыг завшааг бол өнөөдөр тийм том зочид буудалтай болооч юу гүүч юу. Энэ бол түүний холбогдсон нэг л хэрэг. Тэрбээр Сугардаггүй Сугар Жастын Батхүү нартай хамтран Монгол улсыг Америкийн HSBS компанид 10 сая долларын өртэй болгосон баримт ч бас байна. Сонгож болох болохгүй хүн гэж би. Чухамгүй энэ мэт л өөрчлөж уулгаж нэрийг сонгоод байгаа учраас бид өнөөдөр өртэй ядуу өвчнөд ороо байгаад байгаа юм. Бизнесмен эрсдэл даагч гих түүний бараа намтар цаашид үргэлжлэнэ. Түүнийг сонгол юу болохыг та гадарлсан байх. Тэрбээр саяар нь биш, тэр бумаар нь хусдаг халбах томтой л өөрчлөн ажгүй. Хэнийг сонгож болохгүй вэ? Тордайн Ганболдыг л лав сонгож болохгүй гэж болсон. Энийг сонгож болохгүй бай.